хөгжлийн бэхжилтэй хүмүүс эх орныхоо хөгжил дэвшилд хувь нэмрээ оруулах хийж бүтээхийн асар их хүсэлтэй байдаг. Тэд нийгмийн халамж хүртээд гэрийн мухарт шигдэх биш, сурч боловсрч, хөдөлмөр хэрхлэн татвар төлж, нийгмийн өдөр тутмын амьдралд оролцох тэмүүлэлтэй. Гэвч тэдэнд хүсэл зорилгоо биелүүлэхэд нь учирч байгаа хамгийн том бэрхшээл нь дэд бүтцийн асуудал. Тэр дундаа нийтийн тээврийн хүртээмжгүй байдал юм аа. Энэ бүгний хаалт нь бол ерөөсөй нийтийн тээвэр болчиход байна. Яг одоо мэдээж зам талбай байдлаг гэж яаж байгаа. Гэхдээ энэ асуудлууд шийдэгдэж байгаа шүү дээ. Тодорхой хэмжээнд сайжирч байгаа. Нийтийн тээвэр дээр л одоо тодорхой агц гарахгүй байна. Тэр шийдвэрээ ажилдаа ярьж хэрчлээ. Дандаа энэ замаар явдгуул тийм. Тийм, энэ замаар явдаг. Аа, энэ замаар явход ажилдаа чичүүд ер нь хэцүү хүндрэл бишээдгүй байна. Гайгүй автобусын зуг хөдлөж явах хэцүү. Тэгээ бусд нь бол зам нь гайгүй шүү. Бидний энэ нийтийн дээр асуултыг олон удаа тавихад төрийн байгууллагаас бидэнд нэг л асуулт тавьдаг тийм. Аль одоо бүсэд аль шугамд хөгжлийн бэхжилттэй хүмүүс их явдаг вэ? Тэр судалгаагаа та нар тэгвэл тэр үед нь бид нэр тэр автобусыг зөксүүлж үү гэсэн юм хэлээд идэв л да. Одоо жишээлбэл одоо манай холбооны гишүүн шижир гэхэд хэд хөдөр хаашаа хаашаа явах вэ? Бид нар өршлөн таах мэдэх боломжгүй шүү дээ. Тэр тоог бол ер нь гарах боломжгүй. Тэрийг ерөнхийдөө ойлгодог хөгжлийн бэхжилттэй хүмүүс тустай хүмүүс эдэг. Тэр хүмүүс тустай маршрутаар явж гисэн юм уу? Тийм боломж ойлголт бол ер нь байхгүй шүү дээ. Тэгэхээр ийм нэг шаардлагыг төрийн байгууллагаас биднэрт хилээд тийм нэг асуудлыг байнга тулгаад байдаг л та. Тэг энэ бол хүний эрхийн одоо том зөрчил гэж би хэлэх гээд байна. Ер нь засаг төрөө маань хийх ёстой зүйлийг хийгээгүй. Сурмаа гаргаагүй, хариуцлага тооцоогүй. Хуулиа биелүүлэхгүй энэ тохиолдолд бид нар яах ёстой вэ гэдэг жагсах жагсаж үзсэн тийм ээ. Тэгээ хамгийн сүүлд нь ер нь болсон байдлаар тэмцээ. Энэ үл стратеги өнгөл юм хуулийн хүрээнд байдлыг сайжруулах гэсэн ийм санааг анх төрсөн юм. Өнгөл өгөхийн тулд бид нар баримтчлалтыг маш сайн хийх ёстой тийм ээ. Нотлохоромтой сайн бүрдүүлэх ёстой. Тэгээ стратеги өнгөлийн хүрээнд бол бид нар нэгдүгээрт нь нэхэмжлэгтийг сонгох гэж нэг чухлаас тэгэхээр нийтийн тээврийн хэрэгслээр зорчиж байгаа нийт хөгжлийн төрөлдийн төлөөллийг оролцуулах асуудал тавигдсан учраас бид нэг хараагүй сонсголгүй тэргэнцэтэй тулгуур өрхөний бэрхшээлтэй дөрвөн одоо субъектийг сонгож яваад энэ хүмүүс төр нь нийтийн тээврийн хэрэгслээр зорчихт нь гэрээс гараад ажилдаа очих эсвэл нийтийн одоо үйлсгийн газруудад очихт нь ямар бэрхшээл тулгардаг гэдгийг газар дээр нь одоо баримтжуулах үдээс лаяос. Одоо юу харж байгаа бохтой. Тэгээ энэ одоо ингээ өөрөө зарлахгүй нэ маш олон автобус байгаа. Яг миний айл суух автобус нь яг миний автобус. Миний чиг суух хэвээр автобус юм болоо гэж одоо ингээ мэдхгүй бол бас ингээ цаг алдаад тэгээ тэр болгон автобус ирэх толгонд автобусны хаалгыг очоод тогшиж асуусаар байл. Тэгэл заримдаа өөртөө гар хүлээ хавчуулах эсвэл энэ бидний ганц баримтчлалын тайга одоо дайруулах гэх мэтний тэгэл бас бусад эрсдэлтэй алхвал зөндөө л байна л да. Тэгэл энэ уулын зарладаг бол ингээд хүн ямар ч төвгөө очиод уулзаад өөрөө автобусандаа сууж буугаад явчих бүрэн боломж байна л да. Хөгжимшил төрөлтэй үед бол хангалттай орлоготой биш. Хөвчлэн нөгөө тэтгэр усаас өгч байгаа тэтгэр төсөмжээр л орлогоо бийж. Тэгэхээр ийм үед бол нөгөө такси аваад тэгээд таксигаар байн өөрсүүлнэ гэдэг бол нэлээ эдийн засгийн хүн дарамт болตก. Тэгээд энэ байдлаасаа болоод ер нь бол нөгөө нийгмийн оролцоо нь хязгаарлагдчих юм л да. За дүлийн хүний те сонсголын бэрхшээлтэй хүний зовлон иш тэдгээр хүмүүс хашгираад хүнтэй ярьж чадахгүй хүмүүст өөрөө ярьж хэлж ойлгуулах боломж яадаг тохионы хэлээр ялдаг туслах хүн байдаг өөрөө бие дагаад бор зөрхөөрөө явдаг олон одоо автобусанд ороход олон хүнтэй чигцэлдэтэй юм автобусанд орно за тэмдэглэгээ байдаггүй буудлын дээр нь одоо зарлын самбар нь байдаггүй энэ бүх хүртэмжгүй байдлаас болоод чин одоо эхний хэлж төөрдөг хаана буха мэддэггүй зарим нь гүлээгээд аваад явчихдээ тэгээ зарим нь авч явдггүй шүүд шууд харангуйтаа явж зүхтэйгээд явдаг.
тий. Нөгөө нэг буу суух гэж яг ууддаг болохоор хүмүүс нэр өргөөлээд тэгээд нөгөө хэдэн жоохон жирсгийгээ тэгээд яв. Нийтийн тээврийн үйлчлэгээ эрхлэлтэй том аврын аврын болон нөгөө жижиг бичил микроавтобуснуудад тавигдж байгаа энэ хийгдэж байгаа гэрээнүүд за эднэрт бол ерөөсөө хөшлийн бэрхшээлтэй хүмүүсийн онцлогийг тусгасан ямар нэгэн тийм нэмэлт тооноглол тий хэрэгсэл байхаар ерөөсөө тусгагтаагүй жишээлх юм бол нав тээврийн тухай хууль хөшлийн бэрхшээлтэй иргэний нийгмийн аламжийн тухай хуулийн дээр юу гэж заасан байдг вэ гэхээр нийтийн тээврийн хэрэгсэл тусгаарлаж тоноглосон байх хэрэгтэй тий сонсголтын бэрхшээлтэй хүмүүст зориулсан одоо урьдчилан зар явах тий явуулах харааны бэрхшээлтэй хүмүүст зориулсан одоо буудлаа зарлах үйлчлэгээ гэх мэтчлэнгийн энэ үйлчлэгээнүүд бол байх хэрэгтэй гэд хуульчилсан байхад энэ ерөөсөө хэрэгжээгүй тэгсэн мөртөнгөөс усаас бол нөхөн олгор бол аваад байдаг нийтийн тээврийн хэрэгслийн компаниуд гэдэг 41 аж ахуй байдаг юм лээ. Тэгээд тэрнээс том аврынх нь болохоо 24, жижиг аврын 17 байдаг. Тэгээд эдгээр бол яг нийт хөгжлийн бэрхшээлт хэрэгд тээвэрлэнэ гэж мөнгө авах дуртай. Аа тээвэрлэх бол дурггүй. Автосны компаниудыг би зүгээр өөрийн зүгээр оо шударга хэлэхэд маш тийм боловсон дээрэм хийж байна. Боловсон хулгай хийж байна. Энэ автобуснууд том аврын жижиг аврын автобусны компаниудад засгийн газраас одоо нэг нөхөн олгор олгохдоо тусгай журам гаргасан байх хэвээр тэр журмын давуу олох хэвээр байтал нөгөө журам нь гараагүй байхад төрүүлээд урьдчилаад нөхөн олгоруудыг нь олгоцсон. Гэхдээ ямар ч нөгөө шалгуургүйгээр шаардлага тавихгүйгээр олгоцсон боловч тэр аж ахуйн нэгжүүд нь ерөөсөө ямар ч тусгаалсан тийм тоноглол байхгүй. За ийм байдлууд бол ажиглагдсан. Тийм учраас нөгөө стандартаараа дамжуулж энийг шахах зайлшгүй шаардлагатай юм байна гэд. Стандарт руу бид нэр одоо ясналтай өвчнгүү болгох шинээр одоо боловсруулах тийм шаардлагыг бол тавьсан байгаа. Бид нэр 3 зорилт тавьсан төслийн үрэнд 1-дүгээрт нь 2000 онд гарсан тээврийн хуулийг хэрэгжүүлэх журмыг засгийн газар гаргаулах. 2-дүгээрт нь тээврийн хуулийн заасан засагдагын одоо үүргийг биелүүлэх. 3-дүгээрт нь нийтийн тээврийн үйлчлэгээнд хэрэгжүүлж байгаа стандартыг өөрчлөх гэсэн юм 3 зорилт тавьсан. За энийхээ үндсэн дээр өнгөрлөх үйл ажиллагааг явуулах. За тийм юуны үе шатаа бид нэр гаргаж ирсэн. Захиргааны хэргийн 20 дугаар шүүхэд засгийн газрын тохируулагч агентлаг стандартчлал химжилцүүлсэн газар болон нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүлийг хөсөн байна. Үр дүнд нь стандартчлал химжилцүүлсэн газар нийтийн зорчигч тээврийн үйлчлэгээ ангилалт тавих стандартад өөрчлөлт оруулахаар болов. Захиргааны хэргийн шүүх нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүлд холбогдох хэргийг авч хилцээд авто тээврийн тухай хуулийн 7-4-т заасны дагуу хараагүй хүнд зориулж буудал зарлах, сонсголын бэрхшээлтэй иргэнд зориулж буудал бүрт нэр хаяг чиглэлийг бичмэл болон зургийн хэлбрээр байрлуулах журам гаргахыг үүрэг болгосон шийдвэр гаргав. Шүүхийн шийдвэр гарлаа гэдэг маань бол эхний алхам тийм ээ. Тухайн одоо байгууллагуудад ингээд албан ёсоор даалгаад өгчихэж байна гэдэг чинь нийслэлийн засаг даргад тусдаа алгачсан байж байгаа тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ бол эхний л алхам. Энээс цааш маш олон зүйлийг бид нэр хийх ёстой. Энийг бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо байгууллагууд хамтраад энэ шийдвэрийн хэрэгжилтийг бол шахаж шаардаж явах ёстой. Тэгэхгүй бол энэ зүгээр нэг цаасан дээр нэг тийм бичигдэл үлддэг ийм практик бол тогтсон байж байгаа. Энийг бол юу яхан тулд тий эвдхийн тулд бид нар бол маш их шаардаж цааштай энэ шүүхийн шийдвэрийг биелүүлэхийг тий албан ёсоор шаардах маягаар энэ үйл ажиллагааг бол амжилт дээр бүрэн хэрэгжүүлэх боломжтой гэж бодож байгаа. Шүүхийн шийдвэрээс гадна нийслэлийн мэрэгчлийн хяналтын газар мөн дүгнэлт гаргасан байна. Үүнд том аврын 1174 автобустай 25 аж ахуй нэгж, бага аврын 872 автобустай 24 аж ахуй нэгжийн нэг нь хөгжлийн бэрхшээлтэй иргэн тээвэрлэх боломжгүй байгааг нотолсон байна. Дээр нь авто тээврийн тухай хуульд заасан 20 ба түүнээс дээш нийтийн тээврийн хэрэгсэлтэй тээвэрлэгчийн тээврийн хэрэгслийн 10-аас доошгүй хувь нь хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг тээвэрлэхэд зориулагдсан байх гэсэн заалт
хэрэгжихгүй байгаа ч мөн нийслэлийн мэрэгжлийн хяналтын газрын дүгнэлтээр ил болгочээ. Мөн өмгөөллийн явцад техникийн зөвлөх инженерүүд ч дүгнэлт гаргасан байна. За тэд нийтийн тээврийн хэрэгслийн техникийн боломж нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн зорчих хэрэгцээг хангахгүй байна гэж үзжээ. Иймээс өмгөөллийн явцад гарсан дээрх дүгнэлтүүдийн дагуу шудраг хүрсэлтэн хэрэглэгчийн төлөө газар зам тээврийн яам болон нийслэлийн засаг даргад нийтийн тээврийн үйлчлэгийн үзүүлэгч аж ахуйн нэгжүүдэд хууль ёсны хяналт шаардлага тавьж ажиллаулах үүрэг өгсөн байна. Зовдөн нь гарч байгаагүй энэхүү үр дүн нь хуулийн хүрээнд эрх ашгаа хэмжээлсний ач тус болохыг ч онцолж байна. Иргэд маань сая стратегийн хуулийн хүрээнд бас өөрийнхөө эрхийг тодорхой хэмжээнд мэддэг болсон. Шаарддаг болсон. Хоёрдугаар нь төрийн бус суулгууд нь бас ийм стратегийн хуулиар бид амжилтанд хүрэх боломжтой гэдгийг ухаарсан. Гуравдугаар нь болохоор төрийн байгууллагач гэсэн бас хөгжлийн бэрхшээлтэйгээр бас хуулийн хүрээнд нэг зарах хийж чаддаг юм гэдгийг мэдэрсэн. Их сочирд өгсөн юм арга хэмжээ болсон гэж ойлгож байгаа. Бус суухад ямар ч төвөггүй би өөрөө харааны бэрхшээлтэй гэж мэдэрхээгүй. Тийм л байл болон бүр дүн бид нар хүлээж ийн л да. Тэ нөгөө шатных нь оронд нэг жоохон юм налуу юм бууж ирэл тэгэл өөрсдөө суугаад нөгөө юм нь буцаага ураачдаг болдөг юм. Нийгэмд оролцохын боломжийг манд бүрдүүлээд өгөх юм бол бид нэг татвараа төлөөд улс эх орнодоо хувь нэмрээ оруулаад улс эх орныхоо хөгжилд бас өөртөө хувь нэмрээг оруулаад тэгээ өөрөө өөрийнхөө үн бас бүрэн дүүрэн хариуцлага хүлээгээд ингээд амьдрах боломж бүрдэнэ. Монгол орн болвол одоо нэг цүнсний байгууллага тийм ээ хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн конвенц 54 дэх гишүүнээр нэгдэн орсныхаа хувьд бол олон том үүргүүдийг одоо хүлээсэн байх хэвээр түүний дотор бол одоо энэ нийтийн тээврийн асуудал. А энэ үүрэг хүлээснээр Монгол улс бол одоо бүх иргэдийнхээ дунд энэ хөгжлийн бэрхшээл дэргэдээсээ гадна тийм бүх иргэдийгээ тэг шамруулах энэ хүртээмжтэй орчин яг олон улсын жишгт хүргэх ийм том хариуцлагуудыг хүлээж авсан байдаг. А энд хариуцлага нь юу хүртээмжтэй орчин гэдэг нь дэлхийн нийтээрээ аль ч улсад ямар нэгэн иргэн хүүхдээ төрөж ийм юм өндөр насны гэдэг нь зорч бүрэн эрх нь одоо хангагдсан ямар нэгэн саад орчихгүй байх ёстой зүйл. Манай хуулинд бол одоо нийтийн тээврийн тий 10% одоо хөгжлийн бэрхшээл дэргэдэд зориулсан тоноглосон байнаа ч гэдэг юм уу тий тэрийг бүрдүүлсэн байнаа гэсэн заалтууд байдаг л да. Энэ бол ганцхан тэр иргэдэд хийчих газар өвдөл биш. Энэ бол бас учирдлагдталтай зүйл. Заавал ингэж ялгарчилж тэрийнд нь тохируулсан хязгаарлалсан одоо нэг үгээр хэлбэл ялгуурсан асуудал бол биш юм байна. Яагаад гэвэл түгээмэл хэд нөхцөл гэдэг маань үхээр зэрэгэл ямарваа нэгэн хүний ямар нэгэн зүйлээр ялгуурлан гадуурхгүйгээр энэ бэрхшээлч үүд юм хил ус арьс өнгөч үүд юм тийм энүүгээр ялгуурлан гадуурхгүйгээр түгээмэл хэмжээний нэг оршин тогтнох амьдрах бүх нөхцөл хангаж өгнө гэсэн асуудал л та. Ажилдаа яарсан хүмүүс Ахмад насны адлаа боордод хичээл сургуультай яарсан оюутан сурагчид та бүхэн хэн бүхэн нийтийн тээврийн аюулгүй шуурхай бас тогтоо найрсаг үйлчлэгээ хэрэгтэй. Бид тэгш болон жолгосон хүртээмжтэй үйлчлэгээ хүсэж байна. Бид тэгш болон жолгосон хүртээмжтэй үйлчлэгээ хүсэж байна.